Хандах, өөртэйгөө хандах хандлага маань өөрчлөгдсөн л гэсэн үг. За, ингээд та бүхэн ч гэсэн ингээ йогаг зүгээр нэг ингээд А Б суухдаа биш. А яг энэ миний яриад байгаа тэр нэг юм сэтгэлийн мөн чанар энэ йогаг хийсэн үед танд бий болж гин үү? Та илүү тайван болж гин үү? Та илүү ингээ юмыг байгаагаар нь хүлээж авдаг амар амгалан болж гин үү гэдгээ өнөөдөр бас анзаараарай. За, хичээлдээ оръё. Завилж суугаад нүдээ аниад гурван гүнзгий амьсгал хамраараа аваад гаргая. 3 2 онц. Зөөлхөн хүзүүгээ тойрог эргүүлье. Хүзүүний үенээс эхлээд өөрийгөө сэрээгээрэй. 2 1. Зөөлхөн эсрэг тал руу нь эргүүлье. 3 2 1. За, сайн байна. Толгойгоо сайхан сэхэлье. Хоёр гар дээш амьсгал аваад за баруун гарыг хажуудаа тулаа, зүүн гараар нуруундаа хажуугийн сунгалт өгье. За, чадвал баруун тохойгоо доош нь буулгана. Гэвч зүүн алим газраас хөндийрөхгүй шүү. 3 амьсгал аваа гаргая. 2 1. Зөөлхөн дээшээ өндийлөө. Эсрэг талдаа амьсгалаа аваад гаргая. 3 2 1. Зөөлхөн дээшээ өндийлөө. Хоёр өвдөгнөөсөө атгаад урагшаагаа хотойлон харц дээшээ авъя. Эндээс өвдөг атгаад нуруугаа хойш нь бөөрөн хийлөөд хүйс рүүгээ харъя. Онц хотойлон амьсгал авъя. Нуруугаа хойш нь бөмбөйлгөхдөө гаргая. Сүүлийнх нэг тийм таашаалтай мэдрэмжийг авах ёстой шүү халаалтан дээр. Хойш нь нуруугаа бөмбөйлгөөд хүйс рүүгээ харъя. За, сайн байна. Одоо мушгаа дууслаа. Амьсгал аваа гаргая. Зүүн гар баруун өвдгөн дээр баруун гарыг хойноо тулъя. Эхлээд нуруугаа сайхан сэхэлнэ амьсгал авъя. Өвдөг атгасан гараар эсэргүүцлээ нуруугаа мушгия. 5 4 3 2 1. Урагшин суллая. За, онц захиа хоёр гар дээш амьсгал аваад гаргахдаа гарыг солиё. За, эндээ дахиад нэг амьсгал авангаа нуруугаа гоё сэхэлье. Гаргалаа мушгия. 5 4 хүзүүгээ мушгия. 3 2 1. Онц солилоо. За, эндээс дөрөв хөллөе. Ширээ байрлал. Бугуйгаа сунгая. Бүгдээрээ хурууныхаа үзүүрийг өөр лүүгээ харуулад наая. За, бугуйндаа зай гаргаад хойш нь сунгая. 5 4 3 2 1. Урагшин сунгая. Хойшоо хөөхөд амаръя. Амьсгалаа аваад гаргая. За, зүйтэй урагшаагаа ширээ. За, гарынхаа алгыг сайн наана. 13-аас сарвайлгана. Хурууны үеүүдийг доош нь сайн наана шүү. Өлмийгөө ээд дэлгээ өвдгийг газраас авъя. Доошоо харсан нохой down dog руу амьсгалаа аваад гаргая. Маш сайн, баруун хөл урагшаа том алхъя. За, зүүн өвдөг газар low lunge амьсгал авъя. Тохой тохойноосоо атгаа сугаа нээгээд 3 амьсгалъя. 3 2 1. Урагшаа гар газар бууя. Хойшоогоо банз гიშгэ. Доошоогоо сунаайхдаа бүтэн эсвэл өвдөглөөд сунаая. Урсахдаа нурууныхаа арын булчингаа ажиллуул. Эндээс хойшоогоо down dog руу амьсгалаа гаргая. За, down dog дээр хөлийн араар сунгалт мэдрээд өвдөж байгаа бол онц шүү. Зүүн хөл гарын голоор том алхаад баруун өвдөг буулаа. Low lunge хоёр гар дээш нь тохой тохойноос атгая. 3 харц дээш. 2. 1. Гар газар бууя. Хойшоогоо бан гიშгэ. Доошоогоо суниахдаа гаргая. Урсаад авъя. Эндээс хойш нь гаргая. 3 2 1. Өвдөг нугалын харц урагшаагаа гарын голоор том алхаад хүрээ дээр хөлийн арыг илээ. 3 2 1. Нүрийг шилбэ рүү даръя. 3 2 1. Дээшээ суналаа авъя. Намасте гаргая. За гоё нүдээ аниа. Гурван гүнзгий амьсгал аваад гаргая. 3 2 1. Хамтдаа сандал байрлал суулаа. За өгзөг хойшоогоо гэзээ гоё татаад энэ дээр нуруу өгзөг хэвлийн булчин маш сайн ажиллаж байгаа. За гар тулахгүйгээр доошоо суулаа зав байрлал хагасаар шилэв шалтай параллел. Энэ үед дотор булчингаа гоё чаналаад нуруугаа цэхлээ. 3 2 1. Хойшоо хэвтье. Гарын алгыг гудсан дээр нааж байгаад өлмийгөө толгой орой дээгүүр гიშгэ. 3 зөвхөн дээшээ хараарай. 2 1. Зөөлхөн буцлаа. Шууд инерцээрээ гар тулахгүйгээр дээшээ сандал бослоо. Зөв. Нүрийг шилбэ рүү дарлаа. Гар газар Уттанасана. Амьсгал авъя. Харц урагшаагаа баруун хөлийг гудасны хойно гიშгэ. Дээшээ хай ланж руу амьсгал авлаа. Барь хай ланж. Амьсгалаа аваад гаргая. 3 2 1. Баруун гар урагшаа зүүн гар хойшоо цээжийг мушгия. Амьсгалаа аваад гаргая. 3 2 1. Хойшоо гэдийлээ. Амьсгалъя. 3 2 1. Баруун гар газар буугаад нуруугаа хагас мушгия. Харц дээшээгээ амьсгалаарай. Гэзээ татаад цээж рүүгээ амьсгал авъя. Гаргахдаа хоолойгоо хавчаад хурхирах санаа алдахын голоор. Эндээс зүүн гар газар хойш нь пирамид дарлаа. За хөлийн арын сонголт амьсгал аваа гаргая. За жоохон хэцүү байж магадгүй өвдөг нугалын харц урагшаагаа амьсгалаа гаргая. Хойш нь пирамид дарлаа. Дахиад нэг удаа амьсгалтай явъя. Өвдөг нугалаад харц урагшаагаа. Эндээс хойш нь амьсгалаа гаргая. 3 2 1. Урагшаа гарынхаа алгыг гүйцэд наагаад баруун хөлийг дээш нь тааз руу өргөе. Хамгийн сайн дээр stand split. Амьсгалаа сонсъё. 3 2 1. Зүүн подиумыг доош нь буулгая. За яг балетчин шиг хөлийг өөрийнхөө боломжоор дээш нь 10 савхтай амьсгалаа гаргая. 1 2 3 яг өөрийнхөө алтан дунджийг олоорой. 4 хэт их өвдөхгүйгээр хэт амархан биш. 6 7 8. Сунгалттай болно гэдэг бол цаг хугацааны асуудал. Онц барьлаа дахиад энэ удаа баруун гар хажуудаа тохой шулуун зүүн гараар шилбэнээс атгаад нүрийг шилбэ рүү даръя. Дээд талынхаа хөлийг аль болох тэгшилэхийг хичээе. Уруу харсан байрлал таныг үргэлжлэн залуужуулж байдаг. Баруун хөл зүүн хөлний хажууд гიშгэлээ. Амьсгал аваа гаргая. Нүрийг шилбэ рүү дарлаа. Хөлийн арын өвдөлтийн мэдрэмж маш хэцүү байдаг. Ойлгож байна. Үүнийг амьсгалын тусламжтайгаар та давна шүү. Дээшээ санал авъя. Намасте гаргая. 3 нүдээ нэг гүнзгий амьсгалъя. 2 1. Сайн байна. За бүгдээрээ эсрэг талдаа дахиад явна. Эхлээд хойшоо сандал, зав, хүзүү, кор булчингаа ажиллуулна. Хойшоо сандал сууя. Биеийн жинг өсгий рүү өгөөд хоёр өлмийгөө эт дэлгээрэй. 3. Энэ үед өөрөө ирэхгүй гэз чинь татагдана. 2 1 хойш нь доош нь сууя. Зөөлхөн гар тулахгүй байхыг хичээгээрэй. Хагас зав. 3 2 Ардha Навасана. Эндээс хойшоогоо ханжис байрлал халаасана. 3 2 хамгийн гол нь амьсгал шүү. Амьсгалаа бүү түгжээрэй. Зөөлхөн буцлаа. Өвдгөн дээр зав гар руу түлхээ дээшээ хүү. Сандал бослоо. Онц. Эндээс дээшээ доошоо Уттанасана. Хөлийнхөө арыг илээ. Анх йогаар хичээлж байхад хамгийн хэцүү юм хөлийн арын мэдрэмж байдаг. Гар газар буулаа. Тэгээ хамгийн сонин нь хөлийн араар огт өвдөхөө болино. Болдог, өвдөлтгүй болдог гэсэн үг. Зүүн хөл гудасны хойно гიშгэ. Хоёр гар дээшээ high lunge. Гурван амьсгалаа. Гурав. Хоёр. Нэг. Зүүн гар газар буугаад нуруугаа хагас мөшгөе. Арц дээшээ баруун гар руу. Амьсгалъя. Амьсгал аваад гаргахдаа хурхирах чимээ гаргая. Авснаасаа хоёр дахин удаан Ужжай пранаяма амаа жимийгээ хамраар амьсгал авч гаргаарай. За эндээс гар газар өвдөг хойш нь шулуун хөлийн ар руу орж байгаа бүх сонголт норооны сонголт байдаг. Хоёр амьсгал, амьсгал авлаа. Хойш нь амьсгалаа гаргалаа. За амьсгал авлаа. Мөн наад чинь хөлөөр маш одоо таргалалттай хүн бол хөлийг сунгах тусам хөлний хаван бууж өөх шатаж хөлийн булчин маш гоё зөв тэгш хэмтэй болж өгдөг. Та хаагуураа илүү биеэ өөрчилмөөр тэр хэсгээрээ илүү сунгалт мэдрвэл зохимжтой. За зүүн хөлийг дээш нь тааз руу өргөе. Амьсгал аваа гаргая. 3 2 1 Өлмийгөө доош нь буулгая. За дээш нь хөлийг 10 савлаа. 1 2 3 4 савхдаа амьсгалаа гаргая. 5 6 7 8 9 10 барьлаа. 3 гар шагаан шилбэнээс атгая баруун гараар 2 1 гайхалтай зүүн хөл баруун хөлний хажууд гიშгэе. Амьсгал аваа урагшаа харъя. Хөлийн арыг илээ. Энэ өвдөлт 3 дахь 7 хоногоос хүн арилдаг. Тууштай йога хийж байгаа үед нүрийг шилбэ рүү даръя. Зөөлхөн дээшээ сунлаа. Амьсгал авъя. Жаахан толгой эргэж магадгүй шүү. Амьсгалаа гаргая. Гүнзгий амьсгал аваад гаргая. Нүдээ ани. Амаа жимийн дандаа хамраараа амьсгалыг авч гаргана. Маш сайн байна. Ингээ хамтдаа нарны мөрөглөөр биеэ гүйцэд өшөө энергийг урсгая. Хоёр гар дээшээ амьсгал авлаа. Уттанасана амьсгалаа гаргалаа. Гоё гар газар баруун хөл хойшоо. Баруун өвдөг газар харш зурагшаага анхан шатны нарны мөргөл явж байна. Бидний 108 мөргөдөг хувилбар. Татлаа банз өвдөглөөд эсвэл бүтэн санайхдаа амьсгалаа гаргая. Урсаа дээш авъя. Эндээс хойш нь гаргая. За гэзээ татж байгаад баруун хөл урагшаа том алхъя. Зүүн өвдөг газар харш зурагшаа амьсгал авъя. Эндээс зүүн татаад нүрийг шилбэ рүү гаргая. Зөөлхөн дээшээ сунлаа авъя. Намасте гаргая. За зүүн талдаа явлаа. Амьсгал авъя. Доош нь гаргая. За гар газар зүүн хөл хойш амьсгал авъя. Амьсгал түгжлээ банз. Бүтэн эсвэл хагасаар санайхдаа заавал амьсгалаа гаргаарай. Дээш нь зүрхээ нээхдээ амьсгал авъя. Эндээс хойш нь нуруугаа сунгаад хэвлийн вакуум барьдаг. Down dog дээр амьсгалаа гаргая. Урагшаа зүүн хөл амьсгал авъя. Харц урагшаагаа зүүн татаад нүрийг шилбэ рүү гаргая. Зөөлхөн дээшээ сунал авъя. Намасте гаргая. Нүдээ ани 3 гүнзгий амьсгалъя. 3 2 1. За, сайн байна. Одоо бид бүхэн биеийн хүч шаардсан, нарийн мэдрэмж шаардаж маш их өөх шатаасан виньяса руу орох гэж байна. За, эхлээд биеийг хөндлөн засаад хоёр өсгийгөө маажиг гიშгэе. За, хичээл дөнгөж эхнийхээ 3-1-т орж байна. Одоо бид биеийн халаалт дууссан, жинхэнэ дасгал руугаа орох гэж байна. Гарыг хойноо салаавчлаад татгая. Харц дээшээ гэзээ гоё татаад гарыг нуруунаас салгая. Нүд анихгүй доошоо бөхийсөн үед нүдээ нээгээрэй. 3 2 1. Зөөлхөн дээшээ өндийгөөд бослоо. Бүхнийг баруун талдаа авъя. Баруун үлмийг баруун тал руугаа үлмийг нь нээж өгөөд зүүн өсгийгөө гадагшина. Дайчин 2 барья. 5 4 Амьсгалыг 3. Энэ дээр гэзээ татан зүгээр нэг ингээд зогсох биш. Өөрийгөө мэдрэн амьсгалаа сонсно. Доороос хярзан, хойноос өгзөг, урдаас давсгаа доороо чангална. Муула баанда суурь түгжээсийг дайчин хоёр дээр сайжруулж байж бидний үндэс энерги эргэтэн тогтолцоо сайжирна гэсэн үг. Гарыг хойш нь сунгаад гэдийлээ. 3 2 1. Гар газар буулаа харц дээшээ гарыг нэг шугаманд алдлаа. Хөл өвдөг 90 градус нугалсан хэвээр гарыг хойноо атгалаа. Баруун гар баруун гуяны доогуур харц дээшээ 3 2 амьсгалаарай 1. Зөөлхөн атгасан хэвээр өвдгийг тэгшлэх гээд үзье. 3 дээш нь пирамид 2 1. Пирамид байрлалаас гурвалжин руу гарыг алдлаа. Хөл байрандаа үлдээ. Шулуун 3 2 1. Гар газар туллаа. За, баруун хөл рүүгээ суулаа. Зүүн хөлмийг ээд дийлгэлээ. Скандасана. Ташаагаас савъя. 5 4 3 2 1. Хойш нь доош нь суугаарай. За, зүүн гараар баруун шагайнаас атгалаа. Баруун гар дээшээ. Зүүн үлмийнээс атгая. Харц дээшээгээ. 3 2 амьсгалаарай. 1. Зөөлхөн дээшээ өндийгөөд бослоо. Яг энэ суудлаас хоёр гар урагшаа параллел, хоёр тохойгоо доош нь буулгая. За, мэдээж буухгүй байгаа. Буулгахын төлөө амьсгална. Амьсгалаа гаргахдаа өшөө тохойгоо доош нь дарна. 5 4 3 2 1. Гарынхаа алга руу биеийн жинг өгөөд бослоо. Баруун тал руугаа гарыг зөөгөөд зүүн өвдгийг буулгая. Лооланж хоёр гар дээшээ амьсгал авлаа. Зүйтэй гарын алга зүрхэн тушаа. Зүүн тохойг баруун өвдөгний гадна засъя. Тохойгоор өвдгийг эсэргүүцэхдээ нуруугаа үе үеэр нь төгөлдөр хуур шиг дуугаргаад мушгия. Амьсгалаарай 5 4 3 2 сайн байна. 1. Гар газар буулаа. За, хойшоогоо баруун хөл татлаа. Банз. Доошоогоо сониалаа гаргая. Эндээ үлдэнэ шүү. Дээшээ могой авъя. Буцаад доош нь буугаад амаръя. 3 2 1. За, хөлийнхөө хоёр шагай боймноос атгая хоёр гараар. Амьсгал авч гаргаад өвдгөө хооронд нь нийлүүлье. Биеийн жинг хэвлий рүү өгөөд нум бослоо. 5. 4 3 2, амьсгалаа аваад гаргая. 1. Ямар гоё. Бүр бие онгойж байна. Амьсгалаарай. Хэн сайн амьсгалж байна? Тэр хүн онц. За, эндээс зөөлхөн гарын алга цээжний хоёр талаас дээш нь кобра авъя. Эндээс хойш нь down dog руу амьсгалаа гаргая. За, сайн байна. Харц урагшаагаа гарын голоор том алхаад ирлээ. Амьсгал аваа гаргая. Өвдөгний араар тохой тохойноос атгаад утаанаас нь зөөлхөн гар суллаад дээшээ сунлаа. Намасте, амьсгалаа гаргая. Нүдээ ани, юу ч битгий бод. Амьсгал аваа гаргахдаа өөрийгөө зүгээр л ажиглаарай. Ужай 3 2, амьсгалаарай. 1. За, сайн байна. Одоо бүгдээрээ дахиад хөндлөн биеийг засъя. Мөрийг гоё үлгүүр шиг болгоё. За, гарыг хойноо салаавчлаа татах. Амьсгал авч гаргаад ташааны үеэр урагш нь доош нь дарлаа. 3 2, Уушаа амьсгалаарай. 1. Зөөлхөн дээшээ өндийгөөд бослоо. Зүүн өлмийн зүүн тал руу өвдөж байна гэдэг чинь өвчлөсөн гэсэн үг. Эзэндээ гомдсон байгаа байхгүй юу? Ерөөсөө тоохгүй байсаар байгаад таны бүх үе мөч бие тань. Тэгэхээр бид өвдөх тусам нь өшөөндөө амьсгалж өөр лүүгээ анхаарна гэсэн үг. Амьсгалъя. За, яг зулаа хэрзэн хоёр чинь нэг шугаманд урагшаа цээж унагаахгүй, хэт хойшоо оцоохгүй. Амьсгалаарай. 3 2 онц 1, хойшоо гэдийлээ. 3 2 1, гар газар буугаад алдлаа. Хөл 90 градус нугалсан өвдөг. Амьсгал аваа гаргая. Гарыг хойно атгалаа. Атгасан хэвээр барья. 3 2 1, өвдөг шулуун засъя. 3 2 1, зөөлхөн гар руу тулаад мэдээ шууд өвдөг бол ихэнх нь тэгшрэхгүй байгаа, тийм ээ. Тэгэхдээ хамаагүй гарыг алдлаад одоо өвдгөө тэгшлээ. Гурвалжин байрлал. 3 2, бүх асана дээр гэдсээ татаж коро чангалаа шүү. За, зүүн хөл рүү сууя. Хоёр гар урдаа тулъя. Ташаагаа доош нь 5 савъя. 5 4 3 2 1. За, савсан газар гэмтэл гарахгүй шөрмөс маш гоё зөв сунадаг. Тайван сунадаг гэсэн үг. За, өвдөг дээш нь тааз руу харсан хэвээр баруун гараар зүүн шагайнаас атгаад зүүн гараар шулуун жийсэн хөлнөөс аваачаад атгах юм. Суган дагавраа дээш нь харъя. 5 ужай. 4 ужай. 3 2 1. Зөөлхөн дээшээ өндийлөө. Яг энэ суудалдаа гараа урагшаа мөр параллел тохойгоо доош нь нугалъя. 5 4, энэ талдаа минийх илүү сайн байна. Ер нь минийх баруун талдаа сайн. Хэдий зүүн хөл нугалсан сунгалт шулуун жийсэн хөлийн дотор тал руу орж байгаа. За, гараа ойртуулж тулаа үүцгээ авъя. Би зүүн хөл рүү эргүүлж мушгаад low lunge амьсгал авъя. За, амьсгал авч гаргаад гарын алга зүрхэн тушаа ташаагаа хэт дарах биш жоохон босгож өгөөрэй. Баруун тохой зүүн өвдөгний гаднаас мушиглаа. 5 4 3. 2, 1. Зүйтэй гар газар буй. Доошоогоо банз гიშгэ. Доошоогоо сунайхдаа гаргая. Урсаа дээшээ авъя. За, эндээс хойш нь down dog руу амьсгалаа гаргалаа. 3, 2, 1. За, урагшаага банз баруун тал руу биеийн жинг өгөөд зүүн гар дээшээ хажуугийн банз. Амьсгалаа. 3, 2, 1. Зүүн гар руу биеийн жинг өгөөд баруун гар дээшээ хажуугийн банз. 3, гар руугаа түлхээ мөрөө чангалаарай. 2, 1. Гар газар буй. Дахиад доошоогоо чатуранга. Урсаа авъя могой. Мушгаад өсөхийгөө харъя. Урагшаа аваад эсрэг талдаа амьсгалаа гаргахдаа мушгия. Буцлаа, урагш нь доош нь буулаа. Хөлийнхөө хоёр шагаанаас атгая. Өвдгөө хооронд нь нийлүүлээд ном бослоо. 5, 4, 3, 2. Гол нь амьсгалах нь чухал гэж хэлсэн байгаа. Амьсгалж байж бие энергитэй засарна. Суллая. 3 амьсгал унтъя. 3, 2, 1. Хоёр гар урагш нь шулуун. Хөл хойш нь шулуун. Нурууны арын загсан булчинг ажиллуулъя. Нурууны ар, өгзөгний ар бүгд ажиллана. За, дээшээгээ гар хөл шулуун авлаа. Хүзүү битгий авчаарай. Биеийн бүх ачааллыг хойшоо нуруу өгзөг рүү өг. Биеийн жинг хэвлий рүү өг. Доош нь буулгая. За, нэг тайвшраа дахиад өргөлөө. 3, 2, 1. Доош нь бууя. Сүүлийнх дээр 5 барья. Өргөлөө. 5, 4, 3, 2, 1. Өдөржин хаяж бөхтийдөг нурууг бид эсрэгээр нь хойд талыг ажиллуулаад ирэхээр бөхтийхөөр танд тухгүй санагдаж эхэлнэ. Гарыг цээжний хоёр талаас. Vinyasa Cobra. Хойшоогоо down dog гаргая. Амьсгал аваад гаргая. Гарыг хойш нь алхуулъя. За, гой хөлийнхөө эрхийн хуруунаас чагтлаад харц урагшаа амьсгал авъя. Нүрийг шилб рүү гаргая. Тохойгоо гадагш нь нугалъя. 3, 2, 1. Зөөлхөн зөөлхөн гарыг унжуулаад дээшээ бослоо. Амьсгал авъя, хоёр гар дээшээ. Намасте гаргая. Нүдээ нээ, гурван гүнзгий амьсгал аваад гаргая. 3. За, бүгдээрээ гудасныхаа толгой руу харъя. Хамтдаа нарны мөргөл би явлаа. За, амьсгал авлаа. Хойшоо сандал суулаа. Амьсгал авч гаргаад нүрийг шилб рүү дарлаа.